За, сайн байцгаана уу? Намайг Оюун Чимэг гэдэг. Буян туншилгын эмнэлгийн дүрс онцлогооны тасаг эрхлэгч байна. За, манай эмнэлгийн хувьд Герман улсын 2021 онд үйлдвэрлэгдсэн Siemens брендийн 64 зүслэгтэй компьютер томографийн аппаратыг ашиглаж байгаа. За, толгой, хүзүү, цээж, хэвлий, тэгээд мөчдийн бүх биеийн, өөрөөр хэлбэл, зургийг тооцогчтой болон тооцогчгүйгээр авч, тэгээ хариуг нь бол өдөртөө гаргах, за, 3 их худлаа гэхэд 24 цагийн дараа гаргаж өгдөг ийм шинжилгээг хийж байна. Тооцогчтой болон тооцогчгүй шинжилгээний хувьд ялгаа гэж бас хүмүүс их сонирхож асуудаг. Тооцогчгүй шинжилгээг бол одоо биеийн аль хэсгийн чулуу, гадны биет энэ илрүүлэхэд, жишээлбэл, бөөршисний замын чулуу, цөсний замын чулуу, хүүхэд байлаа гэхэд одоо залгисан янз бүрийн гадны биетүүд тэрийг илрүүлэхэд илүү хэрэгэлдэг байгаа. Харин тооцогчтой шинжилгээг бол хавдар болоод эзэлхүүнтэй өөрчлөлтүүд, уйлынхаа ийм одоо өсгөрүүдийг ялган онцлох. Цээжний хувьд бол уушгины артерийн бөглөрлүүд, бас уушгины хавдар гэх мэтчлэн ийм олон одоо өвчлөлийг ялган онцлоход хэрэгэлдэг ийм байгаа.